нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас нийслэлчүүдийн хүнсний аюулгүй байдлыг хангах үүднээс хүнсний захуудад эрүүл хуваарь хяналт шалгалт хийлээ. За хяналт шалгалтын явцад Улаанбаатар хотын махны бөөний худалдааны гол зах хүчит чанхор худалдааны төвийн мах борлуулдаг 80 цэгийн 62-оос нь гидсний халдварт өвчин үүсгэгч нян илэрсэн байна. Тодорхойлбол хүчит чанхор худалдааны төвийн мах зөөдөгт хэрэг хөдөө орон нутгийн машин, дайврын зал, махны лангу, махны жингүлгүүр, худалдаа эрхлэгчдийн халаад хан зэрэг газруудад төврийн аргаар 80 цэгээс арчтан савхад 62-оос нь гидсний халдварт өвчин үүсгэгчнийг илэрсэн байна. Ингэснээр дээрх төвд эрүүл ахуйн дэглэм алдагдсан тогтоогдлоо эрүүл ахуйн шаардлага хангахгүй халдварт нянгаар дүүрсэн газраас хотод үйл ажиллагаа явуулдаг зах хүнсний дэлгүүрүүд, хоолны газрууд хэрэглээний маха бөөндөж авдаг учраас иргэдийн дунд гидсний халдварт нэм гсэн байхыг үгүйсгэхгүй. Хүчит чанхар махны бөөний төвд гидсний халдварт өвчнээ нян ихээр дарахсан нь дохир орчинд задгаагаар мах худалдаалсантай шууд холбоотой гэж албаныхан үзэж байна. Энэ нян илэрсэнтэй холбоотой асуудал ерөөсөө тэр худалдагч нарын ариун цэвэр холбоотой, дээрээс насны бохирдолтой холбоотой асуудал байна. Энэ юунаас үүдэлтэй гэхээр нөгөө нэг ил цадгаан мах худалдаалдаг. Тэгээд нойлн гаднаа гэдэг монголчуудын хувьд те гэр оролтын хувьд энэтэй шууд холбоотой байна. Энэ махны худалдаа ил цатаа худалдааг ерөөсөө болио. Энэ бол стратегийн хүнсээ тий. Хоёрдугаар хүн амын өргөнөөр хөшлөлдөг буюу бүх хүн иддэг ийм хүнс штэ. Тэгэхээр энийг бол одоо ил цатаа худалдаалтыг шууд 8 сарын өмнөөс хориглоё. Бүгдийн дотгошоо бол. Дотгошоо оруулаад угаасаа цаг зээлийн зарчмаар явж байгаа. Тэр нийлүүлэлт нь багасх юм бол ирэлт ихсэх юм бол үн нэмэгдэж байгаа. Нийлүүлэлт ихсээд ирэлт багасх юм бол үн буурч байгаа штэ. Үнэн сош махыг задгаагаар худалдаалахгүй гадаа байгаа худалдааны махыг заал руу оруулах тухай яригдаж байна. Учир нь иргэдийн гар дээр очиж байгаа маханд хүний өтгөн ялгцсанд байдаг нэн илэрснээр нийслэлчүүд гидсний халдварт өвчнөр өвчлөх аюулд ороод байгаа маа. Мэргэжлийн алтын байгууллагатай хамтарсан ажиллагааг бол хийсэн. За илэрсэн нэн нам болохоор энэ одоо хүнсний халдвар хордлогыг үүсгэж ялангуяа нэг хүний ялгцсанд байдаг ийм юм илэрсэн байна. За очиж шинхэр захын үед бол Улаанбаатар хотын одоо бөөний буюу өглөө их тонгодог ганц шиг зогчтой. Тэгээд Улаанбаатар хотын одоо бөөний махны гол цэг бол ганц очиж шинхэр зах дээр төлөвлөж байгаа. Тэгэхээр Улаанбаатар хотод байгаа бүсад бүх захууд бол очиж шинхэр захаас өөрсдөө махыг шууд өглөөнөөс хавлаад таалтад идэх гэсэн үг. За тэгээд 80 арчсанд одоо төврийн аргаар шинжилгээ хийхэд бол 62 арчснаас нь сайн нэг алдарч ах жишээтэй. Энэ бол маш аюултай. Яг гэхдээ Улаанбаатар хотын хүн ам тэр чигээрээ гидсний халдварын халдвар төвчнөр хүчлэг ийм магадлал үүсэх үндэсээ болдог ийм юм байгаад. Худалдаа эрхлэгчд нь нэг удаагийн бэлэггүй эсвэл хүнсний бас зориулттай бэлэгээр иргэдэд мах борлуулж байгаа нь нэн үржүүлэх нэг нөхцөл болж байна. Цар тахлын хүнд хэцүү энэ цагт эрүүл ахуйн шаардлагыг худалдаа эрхлэгчд нэн төрүүн дагам үрдэх хэрэгтэй байна. Эрүүл ахуйн шаардлага хангаагүй улмаас иргэд гидсний нэг насан туршдаа тэ амьдрах болж байна. Цаашид мэрэгжлийн ээлтийн газраас хүнсний аюулгүй байдлыг чангатхан гол хэрэглээ болох мах махан бүтээгдэхүүнийг цэвэр орчинд стандартын дагуу худалдаалахад анхаар ажиллахаар болж байна.